За бямц хат нарын гишүүдийн бидний тавьсан энэ ерөнхий сайд тавьсан асуулга бол үнэхээр одоо цаг үе болсон ийм одоо асуулга байгаа маа. Тэгээд энэ асуулгын хариуг бол шуурхай ирүүлсэн. За түүнд одоо бас талархаж байгаа. За тэгээд би нэг оршил хоёр өгүүлбэр хэлэх ёстой. За тэрний үе юм гэхээр зэрэг ер нь энэ 2078 онд энэ оюуд толгойн төслийн талаар энэ оюуд толгойн ордын ашиглалтын талаар яригдж эхэлсэн цагаас хойшх энэ үе үеийн ерөнхий сайдууд дотор нь ухнаагийн хөрөлсөх энэ үргэлжлүүлэлт одоо усан намсран оюурд нь хоёр энэ хоёр ерөнхий сайд бол үнэхээр одоо эзэн юм амьддаг эрг нь усаа ашдаг гэж одоо хөрөлсөх бол энэ гадаадын захирлуудтай нь очилсан шүү дээ. Би энийг бол одоо үг хэлэх ярилцлага өгөх одоо бүхэл цагуудаа хэлж байгаа. Тэгээ арамсалтай нь заримдаа одоо энэ цаг хугацаа шахагдаад энэ оршил үгээ хэлж чадахгүй байгаа учраас зарим хүмүүсд бас одоо буруу зүр ойлголт өгөөд идэв юм шиг байна. За дээр нь одоо улсын хурл байна. Зандаа шатар нөхөр. За одоо манай гишүүд байна. Ер нь одоо Бямцогт Джейс Хватер гэдэг одоо бид бас энэ 2008 оноос хойш одоо хамт явсан ийм хүмүүсүүд байгаа. Тэгэл энэ одоо хөрөлсөхийг засаг тэргүүлсэн энэ одоо он жилүүдэд бол ер нь оюу толгойн эрх ашиг оюу толгойн ордод Монголын талын эрх ашиг хангах ийм одоо түүхэн одоо өөрчлөлтүүд эхэлсэн шүү. Энийг бол одоо тэмдэглэж хэлэх ёстой юм аа. За тэгээ би юу ярьж байгаа вэ гэхээр одоо сая солонгоо дарагч ярьж байгаа бидний одоо хамгийн гол тавьж байгаа асуудал бол энэ өөрөө одоо баялгаа эзэмшиж байгаа орон эзэн одоо улс нь өөрөө өрнөд ороод үлдэх энэ одоо хачирхалтай энэ луурийн гэрээг бид өөрчлөхийн төлөө зорилт явуулж байна. Одоо жишээлх юм бол давхар давхар санхүүгийн луураар одоо 22 тэрбум долларын өрнөд энэ 2050 онд үлдэх гээд байна шүү дээ. Тэгээд одоо эн чинь сая одоо Дубайн гэрээг өчнгөө болгоно гэдэг нэрийн дор дахиад 2.3 тэрбум доллар авахар одоо орж ирлээ шүү дээ. Тэгээд энэ төр хороо уралдаж байгаа засгийн газар руу чиглэл өгсөн. Засгийн газар харин шуурхай арга хэмжээ авч энэ дахиж нэмэгдлээ. Энэ 2.3 тэрбум төрүүн нь одоо 4.2 тэрбум доллар аваад 22 тэрбум долларын өрөнд орж байгаа бол дахиад 2.3 тэрбум доллар авах чинь ингээд 30 гаруй тэрбум долларын өрөнд одоо өмнөсчгэр бол орохоор ийм нөхцөл байдлууд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар бол энийг хөөгд хамгийн гол нь одоо та нар маань солонго хариулаараа энэ хөрөнгийн зардлын хэтрэлттэй л холбоотой. Бидний одоо анх тэзүүгээр бол 5.1 тэрбум долларын хөрөнгө оруулалт байсан. Одоо бол 14.7 тэрбум долларын өртөө болчиход энэ зардлын хэтрэлт ингэ явж байгаа шүү дээ. Энийг одоо яаж тооцож байгаа юм бэ? Энэ минут нь өгөх үү? Минут өгч байгаа юу? Сууж байна шүү. Аза. Тэгэхээр зэрэг энэ зардлын хэтрэлттэй холбоотой юм дээр л онцгой анхаарах хэрэгтэй байна. Бид нар бол сая тэр Иритиум тогийн засийн захирал бол тэргүүтэй хүмүүсийг ирэхэд ажлын хэсгийнхэн уулзаад маш тодорхой асуулт тавиад нөхдүүд бол тэгээд янз бүрээр одоо булзаруулсаар байгаа асуулт нь тодорхой хариулаагүй шүү дээ. Энэ чинь ерөөсөө одоо ийм байдал руу ороод байгаа гол шалтгаан бол зардлын хэтрэлттэй л холбоотой юм байна. Одоо 70 хаан зардлын хэтрэлт эхлээд бол 1,259 сая доллар гэж байсан бол одоогийн байдлаар 7,205.3 сая доллар хүрчээд энэ чинь одоо яг анхны тэнцвэр тусгагснаасаа бол 5 гаруй дахин нэмэгдчихэд байж байгаа юм зүйл шүү дээ. Солонго бол хэвлэл мэдээлэлд өгөхдөө 30% буюу 5 тэрбумаар нэмэгдсэн гэж байгаа. Энэ чинь одоо 15 тэрбум доллар шахуу 10 гаруй тэрбум доллараар ингээд нэмэгдчихэд байж байгаа шүү дээ. Энэ дээр одоо бид нар хатуу байр суурьтай байж авах болохгүй юм нөхцөл байгаа шүү. Заахан ойлго. Юм бат сайд. Солонго 93. За Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ ер нь бол оюу толгой төслийн хөрөнгө оруулалтын зардал их хэмжээгээр нэмэгдэж байгаа нь бол энэ төслийн өр өгөөжийг бас их хэмжээгээр бууруулж байгаа. Ялангуяа Монгол улсын одоо хувь эзэмшил, засгийн газрын хувь эзэмшил 34% дээрх өр өгөөж бол хөрөнгө оруулалтын зардал их хэмжээгээр нэмэгдэж байгаа асуудал ер нь бол болж бол өр өгөөж багасч ногдлоо шиг авах хугацаа маань бол хойшлж байгаа.
Одоо яг 2020 оны 12 сард өгсөн санхүүгийн дагцлалаар нь бол ерөнхийдөө ноогдлаач бараг хизээж авахааргүй дүр зурагтай байна. Тэгээд энэ төсөл маань одоо нийт одоо яг санхүүгийн тайлангаас нь харахаар 15 тэрбум төгрөгийг тэрбум Америк долларыг одоо Монгол улсад одоо энэ санхүүгийн тайлан дээр зарцуулсан гэж байгаа. Тэгээд одоогийн байдлаар 12 тэрбум Америк долларын өртөө байгаа. Тэгээд гүний уурхайн бүтээн байгуулалтад анх 5.3 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийн гэж тооцоолж ирсэн бол энэ хөрөнгө оруулалтын зардал маань дор хаяж 1.4 тэрбум Америк долларын нэмэгдээд байна. Тэгээд ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад бас дахиж нэмэгдэх төлөвтэй байна гэсэн мэдээллийг бол 2 хоногийн өмнө Turquoise компани хөрөнгө оруулагчдаа мэдээлсэн. Тэгээд хөрөнгө оруулалтын зардал яагаад их хэмжээгээр нэмэгдэв гэдэг асуудал дээр Засгийн газрын ажлын хэсгээ санал болгосны дагуу оюутлагын төлөөлөл удирдсан үйлдэлд тусгай хороо байгуулад хөндлөнгийн шинжээч томилоод ажиллаж байгаа. Хөндлөнгийн шинжээчд маань одоо ажиллаа эхлээд 1 сар болж байна. Тэгээд хөндлөнгийн шинжээчд бас цаг хугацаанд ажиллаа дуусгах гэж шаардлагатай мэдээлэл, тайлан, материалыг бас оюутлагын компани цаг хугацаанд нь гаргаж өгөхгүй байгаа асуудал байгаа. Тэгээд үүнтэй холбогдуулаад бас Эрдэнэс оюутлагын компани тодорхой шаардлагуудыг тавиад бол ажиллаж байна. Тэгээд энэ хүү хөндлөнгийн шинжээчийн дүгнэлт гарсны дараа ерөнхийдөө бас хөрөнгө оруулалтын зардал яагаад их хэмжээгээр нэмэгдв, юунаас болов гэдэг дээр бас тодорхой мэрэгчлийн дүгнэлт хариулт гарах болов гэсэн хүлээлттэй байна. Тэгээд ер нь бол энэ хөрөнгө оруулалтын зардал бол байнга нэмэгдэж байгаа асуудал манаас яг Монгол улсад ирэх өрөөгөөжийг бол хойшлуулж байгаа. Ялангуяа татварын орлого болон ноогдлын ашиг бол төлөх одоо хугацааг хойшлуулж бас хэмжээг нь бол хэмжээгээр бууруулж байна. За Батард нэг шүний минь тодорхойлоо. Одмааны могийн Батард нэг шүү. За их баярлалаа. Нэг минут сунгаж өгсөн явдлаа. Тэгэхээр би солонгоо дараа энэ юугаа сайн үзэхгүй бол би одоо яг 2010 оны тэлүүг барьж сууж байгаа байхгүй юу? 2010 оны тэлүүч нь бол гүний уурхай тэрбум 259 сая доллар. Ингээд одоо ил талд уурхай баяжуулах фабрик бүх юмнууда одоо шууд ус зардал валютын ханшийн өөрчлөлтөд 118 сая доллар гихмичлэнгээр илтерч бүгд нийлээд 5 тэрбум 174 сая доллараар төлөв тусгагдсан байгаа шүү. Та тэгэхээр энийг ганцхан далд уурхай гүний уурхай 5 тэрбумаар тусгагдсан байсан одоо ингээд 1 тэрбумаар нэмэгдчихэд байгаа гэж ийм зөрүүтэй мэдээлэл хийж болохгүй. Энийг та одоо нэгтлээч. Миний үзэж байгаагаар бол энэ чинь 5.1 тэрбум чинь өнөөдөр 14.7 тэрбум болж нэмэгдчихэд байгаа байхгүй. Энэ тэл хамгийн гол юм нь байж байгаа. Тэгээд та сая материалаа өгөхгүй, баримтаа өгөхгүй гэж эдгэрч өнөөдрийг хүртэл одоо шилбэл тэлзүү дагаж гарах ёстой техник ажлын зураг төсвөө өнөөдөр өгөөгүй байгаа болсон шүү дээ. За солонгоо солон дөрөвлөө. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Тэгээ миний сая хэлж байгаа 5.3 тэрбум Америк доллар бол 2016 онд гүний уурхайн төслийг дахиж эхлүүлэхтэй шаардлагатай гэж одоо хэлжсэн хөрөнгө оруулалтын зардал. Үүнтэй харьцуулахад бол 2009 он одоо анх хөрөнгө оруулалтын гэрээг байгуулахад бол нийт хөрөнгө оруулалтын зардал бол маш бага хэмжээтэй байсан гэдэгтээ би тантай санал нэг байна. Тэгээ ер нь бол 2010 онд одоо батлсан техник эдийн засгийн үндэслэлээр бол гүний уурхайн одоо яг бүтээн байгуулалтын зардал хөрөнгө оруулалтын зардал бол хамаагүй бага хэмжээтэй байсан. Тэгээ энэ үер нь бол яг үеийн одоо яг энэ оюутлагын төслийн техник эдийн засгийн үндэслэл шинжлэхдэх болгондо хөрөнгө оруулалтын зардал бол их хэмжээгээр нэмэгдэж байгаа асуудал байгаа. Цаашдаа ч гэсэн бас гүний уурхайн одоо нөгөө хөндлөн малталтуудын одоо хэмжээ нэмэгдээд байх тусам ерөнхийдөө бол хөрөнгө оруулалтын зардал бол нэмэгдэх хүлээлттэй байна. Тэгэхээр үүн дээр бол бас яалтчгүй анхаарч одоо ажиллах шаардлагатай байгаа. Тэгээд үүн дээр энэ юу нэ сой Батэрдэн гишүүний асуугаад байгаа асуултууд ч гэсэн та бүхэн нэг мөрөөр ингэж тоо ойлголт болохын тулд энэ Дубайн гэрээ бол гэрээ биш шүү дээ. Далд дуурхайн бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөө гэж байгаа. Тэрний 2-4-т байгаа тэр жил болгон энэ санхүүгийн үйл ажиллагаа засаглал, компани засаглал, санхүүгийн үйл ажиллагаа энэ хөрөнгө оруулалтын зардал гэсэн бүгдийг хянах зорилгоор жилд нэгээс доошгүй Монголын тал Монголын аудитын компаниар олон улсын нэгдлэн бодох бүртгэлийн стандартын дагуу аудит хийлгэнэ гэж заасан байгаа шүү. Тэрнийг ер нь хийлгэсэн юм уу?
компаниар шалгуулна гэж байгаа. Тэр аудитийг шалгуулад жил тутам хийх аудитаас гадна далдуурхай үе шатны хөрөнгө оруулалтын зардлын хяналт тайлбарыг тусгасан хянах зорилгоор оюутлог компани тус шаарлалтад тохиолдол нэмэлт аудит хийх аудит хийх хүсэл гаргаж болно гэж байгаа. Одоо манай Эрдэнэ оюутлог компани захирал ийм хүсэл гаргаж ирсэн юм уу? Энд дэр яаж ажиллаж ирсэн юм? Тэр Сидэн тэр оюутлог компани ил тод байдлыг ил тод байдлыг сайжруулах зорилгоор энэ чинь ер нь яг компани борлуулалтыг хинж байгаа юм. Борлуулалтын тэр асар том асуудал байна. Тэр сонгосон гарын зарчмаар гэж ер нь ингээд нөгөө хоорондын зээлжүүлэлт чинь хамар л үхэдгээдүүдийн хоорондын зээлжүүлэлтийг арамс лангт буюу одоо тэр сонгосон гарын зарчмаар OECD-ийн тэр зарчмаар явах ёстой гэж үндсэн грэний зарчмыг таас шаардж байгаа юм. Одоо хамар л үхэдгээдүүдийн хоорондын санхүүжилт болоод ирэх тэр Монтреал үү компаниар дамжуулаад 15 банкнаас авсан зээлийг чинь дамжуулан зээллэхдээ лайбер нэмэх 6.5 болсон учраас энэ зээлийн хүүгийн хүүхэд чинь тэр кантри рискийг яаж тооцсон тухай үед энээс чинь болоод өөрөө шиг хөрөнгө оруулалтын хамаг юм болохгүй болчиход байгаа шүү. Энийг л батэрд нэг шүүн тэр ирээд асуугаад байт юм л да. Тодруулж бүр сайн хэлж өгөхгүй бол ер нь зээлийн хүүгийн өндөр зардал энэ нөгөө талдаа бол капиталын нэмгэн санхүүж нэмгэн капиталжуулалтын болон трансфер прайс гэдэг чинь үнэ шилжилтийн яг ийм санхүүгийн болон уул уурхай хувьч нар таанад ажиллаж гинүү. Ерөнхий хэтрхий ерөнхийл яваад байгаа шиг санагдаад байна. Эн дээр ер нь Эрдэнэ оюутлог компани захирал 92. Бид нар одоо таачсан сайн мэдэн шүү дээ. Би нэг 10 лангийн зарчмыг шаардж исэн. Нэгэн капиталжуулалтын трансфер прайсын татварын хасагдах зардлуудын тэгээ тэр дубан гэж хэлээд байгаа төлөвлөгөөнд орсон тэр баахан татвараас хасагдах зардлууд менежментийн төлбөр өсөх болоод энэ асуудлууд чинь одоо бид нар сая тэр үед гаргаж тавьж хөдөлжөөж одоогийн татвар учраас төлөж байгаа шүү дээ. Актиг тавьж байна. За 22. За зандар шатар даргын асуултанд хариулъя. За ер нь бол энэ далдуурхан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөнд заасан тэр зардлын хяналттай холбоотой аудит хийлгэх энэ асуудлыг бид нэр төлөвлөлт удирдах зөвлөл Эрдэнэ оюутлогоос 18 оноос хойш оюутлогоод одоо шаардаж ирсэн байгаа. Гэхдээ одоогийн байдлаар бол яг энэ хүндлэнгийн байгууллагаар энэ одоо дүгнэлт тайланг бол ирүүлээгүй байгаа маа. Гэхдээ ер нь бол бид нэр 18 оноос хойш энэ ялангуяа энэ менежментийн үйлчлэгээний төлбөр, Риотинто сервисийн давхцал, за мөн одоо энэ далдуурхаан зардал, далдуурхаан геотехникийн одоо нөхцөл байдлаас шалтгаалсан межийн зардлын хэтрэлттэй холбоотой юунууд дээр бол хөндлөнгийн одоо аудитын компаниар дүгнэлт гаргаулах ийм ажил санаачлаад тэгээд ер нь бол 19 онд одоо төсөвтөн суулгаад ингээи 20 онд болс энэ ажил бол явж байгаа. За зандан шатар даргын хэрэглэх газрын дарга байх үед одоо энэ 18 онд бол энэ OECD-ийн энэ ANZ Link буюу энэ сонгосон гарын зарчмтай холбоотойгоор зээлийн хүү яагаад ийм өндөр тогтоож байгаа энэ асуудлаар бол одоо тухайн үед сангийн амар ахлуулсан ажлын хэсэг гарч ажилласан байгаа. Энэ ажлын хэсэг нь ажиллаад тэгээд 19 онд бол Rio Tinto Turquoise хилдээ бол хилцээрд орсон. Энэ асуудлаар бол бас ажил бол үргэлжилж байгаа. Ер нь бол одоо Rio Tinto Turquoise хилээс бол энэ хүүг бууруулах асуудлаар бол одоо ялангуяа энэ төслийн эрсдэл заман одоо улсын одоо зээлжих зэрэгтэй холбогдуулан одоо энэ лайбер нэмэх 6.5 гэдэг энэс одоо буулгах одоо ийм боломжгүй гэсэн хариуг бол 19 онд өгсөн байгаа. Гэхдээ энийг бол одоо өөрөөсөө Монголын талаас одоо тийм хүү байхтай их үсэр болох юм бол энийг одоо ярилцч болно гэсэн ийм ярьж байгаа маа. За тэр харилцан хамааралтай этгээд хийж байгаа хилцлүүд дээр болохоор энэ хөрөнгө оруулалтын гэрээн дээр болохоор энэ бол одоо компанийн хуулийн харилцан хамааралтай этгээдийг зохицуулах хилцлүүдийг зохицуулах заалтыг бол мөрдөхгүй гэдээ ингээд заасан байж байгаа. Ер нь бол энэ бол одоо жишээ нь трансфер прайсын бас өгөөж бууруулж байгаа маш том юм одоо нөхцөл гэж үзэж байгаа маа. За мөн одоо тэр ирээдүйд шилжүүлэх алдагдлын хэмжээ, мөн хөрөнгө оруулалтын одоо хөнгөлт зэрэг ийм асуудлуудаар бол энэ төрлийн асуудал байна. Тэгээ татварын асуудлууд бас их байгаа. Тэгэхээр энэ нь бол 18 татварын акт анх тавьсан шүү дээ. Анх тавихгүй багч. За болчихлоо.
бас алтангийн хотод байх шүү. За